Мастер мандах наран спортын мастер нандин цэцэг нар одоо шалгараад байна. За ингээд энэ хоёрын тоглолт эхэлж байна. За энэ хоёр өөрөөр хэлбэл хагас шигшээ тоглолтод одоо таарсан өрсөлдөгчдөө ялсан байгаа. За төргийн тоглолт гэдэг бол одоо их онцлогтой. Сая бол одоо манай манлаа мастер гамбол мастер хоёрын одоо тоглолт бол ер нь яг онцлогийг бол бүрэн харууллаа гэж ойлгож байна да. Маш олон тоглосон. За тэгээд нэмэлт цагтаа одоо үлдсэн цаг дээр тоглох тоглолт хүртэл тоглоод гамболд сайхан ялт байгууллаа. За тоглолт бол одоо намуух эхэлж байна. Одоо бол 15 минутаар явагдана. За манай мандах наран 2010 онд одоо Аз ТВ-г төлөөлж дэлхийн цомын аврагт бол оролцож байсан. Тэр үед олон их мастерт бол маш амжилттай тоглосон манай одоо өсхөрөд үттэй. Залуу тамирчдын нэг. За манай нандин цэцэг бас мөн адил 15 настай таах улсын аварга болж байсан. Ийм таамч байгаа. За нандин цэцэг бол энэ дэлгцэн тарагдаж байна. За өргийн хувьд за гарааны хэдэн нүдэл хийгдсэн байна. Ер нь одоо ингээд тоглож өргийн байдлаас харахад бол ер нь манай эмхтэй одоо даамчтын ч гэсэн ур чадвар бол бас нэлээ дээшлсэн харагдаж байна. За одоо бол дөнгөж гарааны бас одоо бол ер нь дунд өрөөгөө орсон гэж хэлж болно. Үүнээс цааших нүүдлүүд бол цаашдаа байрлал ямар байдлаар өрөмж тоглох вэ гэдгийг бол тодорхойлох хэрэгтэй байна. За цагаан бол илүү одоо төвийг авсан байна. Тийм учраас бол хар тал бол одоо хамгаалж тоглоно. Цагаан бол одоо довтлохын дамжиггүй боллоо. Тэгээд яг 100 бодолт амжилт цаг нь болж давталнаа гэж бол маш чухал асуудал байдаг. Тэгэхээр л одоо нөгөө шийдвэр гаргах гэт хэрэгтэй. Одоо яг цаг зөв цагийг олох гэхэл ингээд их олон ур чадрыг бол одоо хөгжүүлдэг. За зөвхөн залуучууд биш мэдээж хэрэг одоо бас бүх насны хүмүүс бол одоо таамыг бол тоглох болцоотой. За ялангуяа настай хүмүүс бол тоглож явахт их зүгээр гэж бодоод байгаа юм л да. Нас явах тусам нэг хүний одоо санамжтай байхаа бол одоо ямар нэгэн байдлаар одоо тарихны эд яг тэр одоо тэр болсуулт эдээс нь өгчээд учраас үргэлжил сулрж яддаг байхгүй юу? Тийм учраас энэ үл яхаа нэг шинжлэх ухаан эрүүл мэндийн шинжлэх ухаанаар бол батлагдсан зүйл. Тийм учраас ийм оюуны спортуудаар бол ер нь хичээлж яхах зүйтэй л дээ. А тэгэд ч бодвол дэлхийд даяар тэрийг бас нэлээд сайн ойлгоод одоо 2008 оноос бол яг олимпийн наадамтай адилхан тийм ээ олимпийн наадамтай ажиллана одоо оюуны спортын наадам гэж зөвхөн оюуны спортуудаараа бол явуулсан. Яг Бээжингийн олимпийн цохогдсон яг тэр газар тийм ээ. Тийм Бээжингийн олимпийн цохогдсон одоо яг нөгөө шууны үүр энэ төрөө нөгөө цэнгэлт хөрөл мөс яг тэнд бол явагдсан. За энэ жил бол Лондонд болохгүй юм билээ л дээ. Лондонд биш
Тэгтээ бол Англид. Тэгээ Английн Кардиф гэж хотно. Ноо одоо Олимпийн дараа. Болох юм билэ. Одоо тэр 2 дугаар ойны спортын наадам тийм. Тэгээ дараагийнх нь бол Бразилд болно. Одоо бас нөгөө Олимп бол бас Бразилд болно шүү дээ. Сан Пауло ойны спортын наадам бол Бразилд болохоор одоо шийдэгдсэн байгаа. За одоо хоёр тамирчны хувьд байдал. За яг төрүүчихтэй бол төрөө би энэ цагаан бол төвөө төврөө дайрч тоглоно. Аа. Төв эзэлж одоо хар бол хамгаалт тоглоно. Яг тэр хэвээр байна л да. Өөрөлдөл эндээс шууд үнэлэхэд бол цагааны байрлал бол илүү байна. За гэвч төргөн тоглолт бол одоо төргөн тоглолчтой. Сая чинь хамгийн сүүлийн одоо манлаа гамбол хоёрын тоглолтын дээр манлаа чинь одоо дөрөв солигдсон байхгүй. Тэгээд дөрөв би ч гэсэн одоо манлаа шиг бодоод эхлээд 3-аа өгөөд идэх юм байна гэж бодож байсан л да тэгсэн. Чин тэр нь дөрөв сол байсан юм лээ. Тэгэл одоо богино хугацаанд хожигдчихэж байгаа юм тийм ээ. Тэгээ нөгөө цаг хугацаа богино учраас тэрийг бол бодож амжилгүй тэгээд хожигдчих юм л да. Гэхдээ бол манлай гамболт хоёр бол маш сонирхолтой. Маш тэнц зүг өрсөлдөлтэй л да тий. Үзэгчт маань бол одоо яг сая энэ тоглолтоос бол дөрөнгө тоглолтын аа тий ер нь онцлогийг харсан байх гэж бодож байна тий. Одоо дөрөнгө тоглолтын онцлогийг бол мэдэрсэн байхаа л гэж бодож байна. За энэ хоёр бол түрүүн Нандин Цэг бол одоо спортын мастер Ингтвэг хоцсон. Хоцсон. За Мандах Наран бол одоо спортын мастер Нэмжаргалыг хожиж Инх бод алтан медалийн төлөө хоёр давж байгаа. Нэгдүгээр шатны аврагын төлөө тийм. Нэгдүгээр шатны медаль нь бол дараа. Тийм. Энэ бас их урт тэмцээн болсон л доо. Яг зөвхөн төргийн тоглолтын нэг тэмцээнийг ингэж уртаар шийдвэрлэх бас зайлшгүй шаардлага байгаа юм л та. Төргийн тоглолтонд ч юм бол бас нөгөө янз бүрийн одоо эрсдэлтэй байрлалууд бол үүсдэг тийм үү? Лаац тохиогч юм байдаг. Одоо аз гутгч юм байдаг. Тийм учраас тэр нөхцөлийг нь харгалзаж үзээд ингээд олон шаттай хийвэл одоо олон шатанд бол хин нэг нь жинхэнэ хүчээрээ гарч ирэх юм аа гэж тацалж байгаа. Тэг нөгөө талаасаа ингээд одоо нөгөө MN2 телевиз гэдээ бас бидний хооронд байгуулсан гэрээгээр нөгөө зөвшөөрсөн учраас тэг нөгөө сар болгон нөгөө 2 сард нэг удаа ингээд явуулъя сонирхолтой хэлбэр хэрэгч шийдэж тал та энэ тамирчны өвч гсэн ойрхон тэмцээнтэй байна гэдэг бол бас байнгын бэлтгэл сургалтаа. А тийм тийм тэр бол их ач холбогдолтой шүү дээ. Маш ач холбогдолтой. Ер нь спорт ч нөгөө тэмцээнээс тэмцээн л тэмцээн байхгүй бол одоо тэнд ямар ч өрсөлдөөн байхгүй. Тийм. Тэр өрсөлдөөн байхгүй газар хүчлэхгүй шүү дээ. Аа. Яг одоо бид нар энэ хэлбрээр одоо зурагтаар шууд дамжуулаад бас анх удаагаа үзүүлж байгаа учраас бас алдаа оноотой зүйл бас байгаа байж магадгүй гэж бодож байна. Аа. Энэ талаар бол бас нэлээ ярилцсан даа тийм. Тэгээд дараа дараагийнхаа одоо тэмцээний зохион байгуулалтыг сайжруулад явуу гэж бодож байна. За одоо үзэгчд бол энэ ингээд тамирчдыг бодож байгаа хэрэг бол давхар бодож байгаа гэдэг юм уу тийм. Хэрэг. За би байсан бол ингэж нөхөр. Тийм. Аа тэгээд маш олон хөвлөрүүд бол гарч байгаа шүү дээ тийм ээ. Маш олон хөвлөрүүд гарч байгаа. Тэгээ ер нь би зүгээр хүн бол одоо айл болгоны гэртээ сайхан 100 бодолтой амтай болчиход. Тэгээ би байсан бол ингэж нөхөс ингэ дараа нь ингээд задлан шинжилж үзээсэй л гэж. Одоо бодож байна да. Хүсэж байна да. Нэгт. Нилэн сонирхолтой шүү. Та манай одоо даамын холбооны бол даам цаг имэн гэдэг вэбсайт. Одоо шинээр нэгдэж ажиллаж байгаа. За энэ вэбсайтн дээр бид төрөл бүрийн сургалт, хичээлийн бичлэг, байрлал, бодлого одоо юу гэдэг аль болох одоо энэ спортоо сурталчлах юмнуудыг бол байрлуулна гэж бодож байгаа. За мэдээч хэрэг нөгөө тэмцээнүүдийн хуваар за одоо тамирчдын чансаа нөгөө рейтинг гэж ярьдаг шүү дээ. Рейтинг тэр бүх юмнууд бол байх нь ойлгомжтой.
За хүн болгон одоо дамын спортоор хичээлдээ тийм ээ амжилт гаргаад одоо улс ТВ авар болох алгүй тийм ээ. Тийм тийм. Ямар ч үсэн одоо бас өөрийнхөө хэмжээнд тоглоод оюу ухаанаа бас хөгжүүлээд бодлого бодоод тийм ингээд. Тийм. Ер нь бол ерөөсөө аль ч спорт тийм ээ. Хүн болгон тамирчин болох алгүй шүү дээ. Аа. Тэр бол зөвхөн хүн өөрийгөө хөгжүүлэх л тухай. Аа. Одоо шаардлага тийм ээ. Нэг ихсний боломж олгож байгаа шүү дээ спортууд бол аа зүгээр яг одоо тамирчин болъё гэж шийдээд ингээд байхад бол бас нэлээ бас хүнд зам туулна. Аа. Тий. Бэрхшээл бол их бий. А гэхдээ бол нэг ингээд амжилт гаргаад явбал их сайхан байдаг л та. За одоо бол цагааны тал бол яа харахгүй тав байл. Цагаан тал бол одоо төвийн бүх бодлоодыг авах боломжтой болчлоо. Илүү цол байгаа зэр нь хад тий. За энэ бол бас боломжнууд л. Тэр юм бас хараад мандах нарынгийн хувьд бол цагийг ч гэсэн их зөв тооцоолж тоолоод ах шиг юм тийм ээ. Тийм, ер нь бол нэлээ өндөр зэрэглэн одоо тамирчин шүү. Аа. Тий. Нилийн тэгээд бас нөгөө бие барих чадвар их сайтай. Аа. Төөрөл бол сандрахгүй. Сандрах одоо юу л их багтаа байдаг тий. Тэгээд бас тэмцэх чадвар гэж их чухал юм байна. Төврөл давталж тоглох хэрэгтэй. Одоо ер нь яг одоо харийн наадтайгаа хоёр хүн ш тамгийн урагшаа явсан. Аа. Тэр хоёр хүний одоо арай төрөөгөө байгаа тэр хүү тэр буудлыг бол уг цагаан эзлэх хэрэгтэй байна. Тэр хар хүний оронд одоо цагаан хүү авчиж байрлуулах хэрэгтэй. Тэгсэн тохиолдолд бол энэ байрлалын давуу тал нь бол бүр илүү гарч ирнэ. Хэрв тэгэхгүй сонгуул байрлал руу оруулаад явах юм бол цагааны тал өөрөөр иргэд мутчих тийм. Аа. Байдалтай харагч ин л да. Нандин цэцэг бас түргэн тохиолдолд ихсэ. Аа. За одоо бол харийн нүүдэл одоо нөөх талынхан цаг явж байгааг бол үзэгчдээ ойлгосон баг тийм. За цаг бол бүр 10 минутаас дутгш орцсон. Нандин цэцгийг бол 8 минут 55 секунд. Мандах нарын бол 10 минут 38 секунд. Хатаа яг үндсэн тохиолдолд төр бол үндсэн гэдэг нь одоо яг жинхэнэ дөрмөрөө гэж байна шүү дээ. Тэдлэхийн даам алгын дөрмөр бол нэг талтаа бараг 2 цаг 30 минут бодд юм л да. Нэг талтаа 2 цаг 30 минут. Тэгжээж одоо яг нэг энэ даамын жинхэнэ одоо сайхан юм харагдав. Аа. Тэгээд зөв юм бол. Тэгээд энэ төрөвчлсэн тоглолтын дээр бол яг ба бас л тэгтэл бас хоолын өндөр мэдлэгтэй дамжт бол илүү тохиолдог. Богн тий. Хугацаанд л сэтгэх. Богн хугацаанд сэтгэн л гэсэн үг юм уу тий. За мэдээч хэрэг нөгөө онлайн одоо нөгөө мэдлэг бол маш их хэрэгтэй. За урд нь онлайнаар мэдчихэж байгаа хүмүүс бол тэрийг одоо ерөнхийдөө нөгөө энэ бол зөв байдаг гэсэн тий. Одоо мэдлэг байж байгаа шүү дээ. Тэр мэдлэг дээр тулгуурлаад нүүдлээ бол сонгож болно. Энд бол маш олон нүүдэл байгаа шүү. Одоо жишээ нь цагааны тал нүүлээ гэж бодоход за бараг 7-8 хувилбар бол харагдаж байна тийм үүж болох. Аль ч хөг нүүж болно шүү. А тэгэхээр энэ 7-8 хувилбараас би хамгийн сайныг нь л олж нөхөст. Хамгийн сайныг. За би бол энийг бол зөв нүүдэл гэж бодож байна тийм. Яа тэгэхээр тэр нөгөө сонгомл байрлал руу бол оруулж болохгүй л дээ. Тэгэл өөрөө нөгөө тийм бэлж өндөртөө очирсаа таран богдчих нүүдэл гоолах тийм оо аюултай эндээс бол одоо ухраад тэгээд ухраана гэд ухраагаад одоо тэр яг одоо энэ эднэгээд орцсон дарж байгаа хүү энэ хүний оронд би цагаан хүү авчих хэстэй төрөн хэлжсэн тийм одоо тэр яг л хэрэгжүүлэх хэстэй л да тэр санаг одоо нэгэн цагаан бол хар бол тэрийг нь хамгаалж тэр буудлыг бол аль болох өгөхгүй гэж. Тэгэхээр одоо бол хүчээр ер нь өгөх байхаа.
За. За хүүний тоолд тэнцүү. Хамгийн түрүүнд бол одоо ингээд даам үзэж байгаа хүмүүс эхлээд хүүгийн тоолж үзэх хэрэгтэй. Аа. Тий. За тэгэд хүүний тоо тэнцүү байвал дараа нь одоо байрлалыг харах хэрэгтэй. Аа. За аль байрлал нь одоо юу вэ те? Даваа даваа болж болохоор байна. За энэ удаагийн улсын аврагын тэмцээний ерөнхий эмнэлэгчээр бол Монгол Хүндийн автоматик компани, завийн эмнэлэгчээр газар шим компани, за Artichoke брэнд бол одоо оролцож байгаа. Тий. За мэдээллийн эмнэлэгч мэдээж хэрэг М2 дугаар одоо суг телевиз. Би бол одоо яг энэ даамын албаны ус удирдлагын зүгээс нэвэн тэтгэж байгаа хоёр компанид бол их талархаж байна. Өөний спортыг данх удаа гэж зур телевизээр гарах одоо болцоог нээж өглөө. Үүнээс цааш бол одоо ингээд нэгэн тэгхлийн тавьсан юм чинь цааш өргөжлөөд явах байх гэж бодож байгаа. За нэгэн зэрэг бол одоо цаг 7 минутаар орцсон байгаа. За тэг нөгөө талаас нь одоо бид нар дэлхийд одоо танигдсан нэр хүндтэй брэнд Hyundai брэнд тий. За Монголд одоо яг нөгөө нэр хүндтэй болж байгаа Монголын хөрсөнд ургасан Artichoke гэдэг ургамлаар хийсэн эрүүл мэндийн ундаа. Сим хоёр сайхан одоо зөв зорилготой бизнес эхнэрдэг хамтарч ажиллаж байгаа бол баяртай байна. За энэ нүүдэл. За яг энэ одоо төрүүчийн л адил л та нөгөө энэ хамгийн урд гарсан хар хөрний буудлыг юм гэдэг тэр буудлын төлөө л юм. Аа. Булаацалтаж тоглож байгаа. Тэр бол нөгөө стратегийн одоо ач холбогдлохгүй байрлал гэж ярьдаг шүү дээ. Аа. Нэгэн тат та уулгүй тал цөсгөөд толон явж байгаа болохоор бас жоохон дайм байлтаны хиллэгтэй төстэй болоод байгаа хөөхгүй стратеги тактик гэтэр гэх тийм ээ. За хар бол их сайн хамгаалж нууж шүү. За өгсөн. Хоёр идсэн. За за тийм ээ ингээд урагшаа идэд ер нь бол хар их сайн хамгаалж нүүж байна. Гэтэл цагаан бол одоо илүү довтлсан хэвээр байна. За энэ хараар тоглож байгаа Батлагын нандин цэцэг хинжил 19 настай Монгол Улсын спортын мастер, Олон улсын эдийн засгийн бизнесийн дээд сургуулийн оюутан. За 2008 оны Бээжин зохиогдсон Олон улсын оюуны спортын анхдугаар наадамд 100 бодлоор мэдрэлээр оролцсон. 15 наснда 2008 онд бол улсын авраг олж байсан. 2007 оны төргийн тоглолтын улсын авраг, залуучдын улсын 2 удаагийн авраг, өсвөр улсын аврагын тэмцээний 5 удаагийн авраг, за 64 бодлоо мэдрэлээр АЦТ-ийн өсвөр үеийн аврагчлал болох тэмцээнээс хүрэл медаль өрдөж байсан. Төргийн тоглолтын авраг ийм бодлоо тамирчаа. Улсын авраг. За би мандах нарыг танилцуулъя. Эрдэнэ цогтын мандах наран. За ABB консалтинг компани одоо тамирчин. За улсын авраг шалгаруулах тэмцээнд одоо төрүүл залтан медаль авчихсан. За залуучуудын болон өсвөр үеийн олон удаагийн авраг. За 2010 онд одоо Орос улбаны улсын Якутскт нөө зөвхөгдсөн дэлхийн цомд одоо дэлхийн шилдэг 12 тамирчинд оролцсон. Оролцож амжилттай тоглож дэлхийн даамын албаны мастерын одоо баал авч ирсэн. Аа. За ингээд одоо бол нэг хоёр баал авход бол одоо дэлхийн даамын албаны мастер болох гэж байгаа. Голцол хангана. За цагааны
байрал бол аргагүй төрөөд юм болж байгаа юм аа. Төвийг бол эзэмсэн. Тэг эзэлж байна. Хар нилэн сайн хамгаалсан боловч бас л одоо байрлалын дотоод тал бол бай одоо хатгалагдсан арил байна. За одоо ахад бүр арынхаа хүүгээ хуу эсвэл одоо наануугаа цагаан хүүгээр харын хөрөд дарж тоглох өгдөг. Эсвэл бүр төрөө солих өгдөг тийм. Төрөө солих л ашиггүйсэн бахат. Ангид дарж тоглож байна. Одоо ингээл захруул яваад байхаас өөр харахгүй болчихно. Харын хөвд. За энэ хэцүү хамгаалалтаа ер нь бол харын хөвд. Энэ буудлыг бол өгч болохгүй юм байна. А гэхдээ нөгөө нэгэнт байрлал маш ивгүй болсон болохоор маш ивгүй болсон л санагдаад байна да. За одоо төв рүү давталж ороход бол тэр буудлыг авчгал байдалтай. За их хашир тоглож явах шиг байна. Мундах нараа. Тортлох боломж бол байсан. Тортлох боломж бол байсан л гэж төр орч. За одоо бол нэг юм тийм хөвөө явсан. За ер нь ингээд төвийг бол бүрэн эзэмшлээ л дээ. Аа. Цагаан тал. Тэг 100 бодлоотан бол одоо төвийн тоглоом байна. Гэхдээ одоо хар энэ талаас тэр солих маш. За солилсон тохиолдолд ахиж цуваад энэ солино л та. За цуваа үсгэхэд дахиад төв рүү гарах тийм болцоо бол байгаа юм байна. За эндээс бол ямар ч үсэн цагаан бол ажигдахгүй. Аа. Тий. Хар бол одоо тэнцэх. Аа тэнцээний төлөө тоглох ёстой тий. За ингээд одоо төв рүү нэвтрэх гэж байгаа учраас ухрах хэл нүдл нөх юм уу? Зохрохл юм шиг байна та. Ухрахаас өр сайн нүдл юм том харагдахгүй байна. За бүр арын үгээр нэг явж болно. Тэгвэл төв рүү нэвтэрнэ. За тэр төвөх нүг идэхэд явна. Голоор нь орох юм бол юу ч байхгүй учраас уурах юм байна. Уурах юм байна. За одоо эндээс л ажил гарах хэвэл тоо. Аа. Цагаан. Хитигэр одоо хүүний тоо тэнцүүчсэн. Байрлал бол таагаа тий. Маш таагаа. За хар бол бас л нөгөө солих талын нүүдэл нөөж байна да. За энэ бас их сонир болчлаа шүү. Гэхдээ одоо эндээс л хожил гаргадаг тийм чадвартай байх хэвэл тоо. Аа. Тэгжээч бол одоо энэ дэлхийн хэмжээнд бол өрсөлдөн. За одоо 3 өгөөд 4 өгөхөөр одоо занл хилчлээ. Тэр харын хамгийн цааталт байгаа 2 хүү шин. Тэрэн дээр тулаад байж байгаа цагаан хүү. Тэрийг урагш нь 1 өглөө. Тэгэхэд хар хүүгэр 3 өднө. Тэгт наатал 4 өгөх гэт ингээд. Тийм байна. Тэгээ занл хилж байгаа. За одоо энийг бол яах хэв. Энэ үйлдэлээс гарах хэрэгтэй. Энэ тийм одоо үйлдэлээс гарах. За энэ ч одоо буруул хамгаалчихв. Энд чинь ингээд хамгаалт биш болчихлоо шүү. Шууд 3 өгөөд 3 өдөд хамгаалчих. Заа мөрөх юм тий.
3-4 удаа даам гарна. Даам гарсны дараа бас яхав гэдэг бодох. За даам гарсны дараа үндсэндээ байхгүй дээ. Тэрийг бодож байгаа болов гэж бодож байна. Мандах наран. Мандах наран бол одоо 3 хүн бол мөрөг тодорхой шүү дээ. За ер нь тодорхой л доо тийм тэнхэл ёстой. Ийм боломж бол одоо бас агч. Алдахгүй шүү дээ. Энийг мандах наран бол тооцоолцсон л байгаа л да. Даам гарчээ цаашаа тоглох уу гэдэг л. Ямар сони юм бэ? 3 өгөөд 3 үдэд даам гарахад лодо. За, эндээс магадгүй тэр бол алдаж нүсэн болов уу гэж бодож байна. За, яг одоо ч гэсэн бас хоч холцоо бол байсаар л байна л да. Тий. Одоо нааш захар өнөө. Ара одоо наануга хоёр үх арын хөг тий. За яг уу цагаан хар тосно. За урагшаа солино. Урагшаа солино. А эсвэл урагшаа солихгүй эсвэл дахиад а тэгэхээр урагшаа солих. Тэгэхээр цаа талаараа явчих гээд байгаа юм байна. Урагшаа солино. Эндээс одоо бас л хожих л ёстой л да. Тий. За одоо 5-5 хүүтэй боловч цагааны байрал бол нилээ. Илүү шүү. За цаг бол ер нь 2 минут. Тий, одоо бол үндсэндээ цагны хүчин зүйл бол одоо баг байхгүй л гэж хэлж болно л доо. Тий. Яг тэр байрлалаараа энэ цагаан тал бол хамаагүй тасалчж байгаа тий. Одоо айгуул 2 хүүгээгөө дааманд явах л тийм хөлбөр сонгох. Энэс төргөн тоглолт болохоор эсрэг талаас алдаж магадгүй гэж бодож байна гэж хэлээ. Тэгээ 4-2 гэсэн тийм төсөл рүү арах шинжтэй л болж байна л да. Аа. За. Нэгэн цэцгийн хувьд нэлээд хүнд байдалд орсон байдалтай байна. За энэ хөдөл төр бол ингээ бараг 2 минут тутчих юм л та тий. Тийм ээ. 2 минут тий. Яг уу ер нь нөгөө яаж игээд одоо хожигдохгүй л гэж нүдл хайчих. Тэн дэс бол хамгийн боломжтой нүдл. Одоо хамгийн юу би бол 2 өгөөд одоо тэр харийн хүг энэ нэр талаас нь тийм ээ. Дэлс талаас ингээд хэлэхэд хамгийн наатал юм шиг одоо 2 дахь хүүгээ тэр цагаан хүнд өгөөд 2 өгөөд тэгээ наашаага наад хүн суллагдаж шүү дээ. Тэгээ даам руу даам гахал одоо тийм баримт сонгох байх л даа. Тэгээ бусдаар бол маш хэцүү байдал болж байгаа. За тэгээ секунд бол зас яг энэ төгсгөлд бол бас амжин л та. Аа за тэгсэнгүү. Дарах. Одоо нүд сонглоо. За тиймд бол ойлгомжтой байсан. Аа за ингэж. За энэ тэгэд бас хэцүү байхаа. А 4 3-аараа тэгтээ их орой даамыг нь гаргахгүй юм байна л да. Даамыг бол гаргахгүй. 4 дээр гарчаад
За одоо яваад одоо нэрийн талаас л хэдэ дэлгэц тал руугаа яваад яваад та анхаарах хэрэгтэй. Тэгээд хар талыг одоо яаж ч та анхаарсан. Та барихд билэн болчихвол байж ах хэвэл та. Захураад эндээс та за энэ хочлыг алдуулах харамсалтай юм болно. За одоо бол даама гарна хаана гарах уу гэж бодож байгаа шүү дээ. Харин одоо цагаан харин урт чигүүрээр л гарах л юм шиг харагдаж байна да. За дөрвдөр гараад нэлээ одоо мутчин. За дөрвдөр гарна. За нааш явна. Тэр бол ойлгомжтой. За даам гарахгүй болохгүй. Хориглох тал юм. За миний бодлоор бол одоо шугама авчаад тэр 6 буюу тэр 2 хар хүү байгаагийн дарын хар талын буудлын дээр бол буучихад ер нь боломж юм шиг санагдаад байна. За одоо нэг удаа хориглоод зах руу орохоор 6 дээр буучихад бол альч хүүгээ өгсөн. Дараа нь бас тэр явна. За тэгэл болох юм байна да. Одоо бол урд нь тавиад одоо бол урд нь ч юм хаа чи нэг сул тавиад тэгээ буцаагаад тэр хоёр хүүний харин 6 номерын бодол төр буучвал 6 төр буух хэрэгтэй. Аа одоо энэ буруу болсон баг. Энэ буруу. Энд чи одоо энэ дараа нь нөхөн байсан нүдлэл нүүчих шиг боллоо та. Нэг нүдлэл салчих шиг болтой. Одоо яг цагаан нүгөө дэндээ очиж ахсан юм байна. Тэгсэн бол тэгээд одоо ямар ч асуудалгүйгээр хочиж ийн л та. Одоо ингээд энэ бол тэнцээ болох нэ. За тэр. За энэ сая бол маш том алдаа хэлээ. Цагаан. Тэр нь тэгэд өргөө эхнээс ахгуулад 2 удаа хожих тийм боломж алдлаа. 2 удаа хожих боломж алдлаа. Маш харамсалтай. За. Жохон. Одоо. Жохон хямарж байгаа шиг. Тэгнэлтэй ийм их том боломж байгаа дээр одоо халдаад тэнцэн гэдэг бол одоо маш харамсалтай. Бүх л үргийн турш одоо дандаа даваа явсан боловч одоо саяын маш чухал шийдвэрлэх өргөдөр ингээд хоёр би одоо
тайлбарлагч харж исэн хүний үүднээс хэлэхэд бол хоёр нүдл бол алдаж алдаа гаргалаа л та. Хоёр удаа хожих боломж. Зөвхөн илэрхий хожих гэсэн боломжийг алдлаа л гэж бодож байна. За сайн нэгтэлч үзэх хэрэгтэй л дээ. За одоо бол 5 минутаар тоглоно. За сая бол одоо мандах нараа маш том боломж алдлаа. Төрөн тоглолтын тэмцээний одоо эхний шатны авраг болох аврагын төлөө тоглолт явагдаж байна. За мандах нарын одоо энэ жил 20 настай ABB консалтинг компани Тамирчин. За Нандин цэцэг энэ жил 19 настай спортын мастер, олон улсын эдийн засаг бизнесийн дээд сургуулийн одоо оюутан юм байна. За одоо ингээд 5 минутын тоглолт бол үргэлжлэнэ. За одоо л одоо байрлалын хувьд цагааны тал нандин цэцгийн арай идэвхтэй байна. Эндээс бол одоо зөв төлөвлөгөө зохиож тоглох юм бол бас нэлээ амжилттай турж болохоор харагдчихна. Тэгэхээр гараан дээрээс авахгүй бол хүүгээ их зөв байрлал болох хэрэгтэй юм. Солилцоо хар тал бас одоо идэвхтэй болох гэж идэвхтэй байрлал руу тэмүүлж байна. За сая мандах нарангийн үед нэлээ харамсалтай болсон. Саяын тоглолтын дээр одоо хоцсон бол нэмэлт тоглолт гарахгүй. Гэр хожих боломжтой байлаа. За одоо бол мандах наран сонгомл байрлал руу тэмүүлэх ёстой да. Цагаан тал бол хайрцангуй өтөхтэй байгаа. За солилцоо боллоо. За хүүний харьцаа бол тэнцүү. За байрлал ерөнхийдөө цагаан тал төвийг бол эзлэх боломжтой байна. Арай төлхөө эзлэх тийм боломж байна. За энэ задрагааны дараа бол жоохон
харуул идэвчэж авах болцоотой болчих шиг боллоо. Тавл гэж нөхлөө да. Хараа 14 гэж нөхж байна. Төрөө. За уг нь 15 гэж нөхсөм л энэ нүдлийг хийхгүй байх боломжтой байсан. За төгссөн ёсоор сонгомл байрлал руу оруулж авла харин тал. За одоо тэгээд цагааны талын одоо наатлын зүгээр довтлох. Төлөлгөө зохиж тоглох хэрэгтэй та. А цагаан мөн адил одоо харин цаатлаар тоглох гэж байна. За цагийг бол та бүхэн харж байгаа 3 минут 30 секундтэй 8 цэцэг. За мандах нарангийнх одоо 2 минутаас доошо орохон дээ. За ер нь бол эртхэн гэж явсан дээр гэж сонго үзэх шиг боллоо. За энэ талд ихтэй хамгаалт бол сайн байна да. Ер нь цагаан талын одоо хүүний байрлал бол ер нь. За одоо нэг өгөөд хоёр өгөөд хоёр идэх гээд ер нь бол за тэрийг хамгаалчлаа. Гэтэ тэрийг хадгална л та. Бас юм яаж мэдэх вэ? Тэ. Зарин одоо л харин эргээд цагаан тал нэлээд сайжирчлаа. Төвдө. Хар бол наагур товтлох боломж л том баг. За бараг л байхгүй хэлж болно доо. За хурхар шийдлээ. Гэвч одоо наан солиод урагшаа солих байхад а төв рүү орох бас нэг нүдл байгаа юм байна. Төрөө оруулах одоо бас тэр хүүгээ хамгаалах асуудал гарна. За ер нь энэ уурчлан шат хүртэл бол одоо тамирчид бас маш олон өрөг тоглож байна. Одоо ийм нэмэлттэй шалгарсан байгаа. За энэ бол 2012 оны төргөн тоглолтын улсын аварга шалгуулах тэмцээний одоо эмхтэй 1-р сатны аваргын төлөө тоглож байгаа тоглолтоо. За 2-р дахь тоглолт төрүүчийн одоо 15 минутаар үндсэн тоглолтод тэмцсэн байна. За энэ гурвалсан хөвг нь устгаж гэж урагшайдлаа. За энэ дээр төрөө нэвтэрч орох баха. Төрөө ороод хурц сольчаад ажих юм болов уу гэж бодох юм. За төрөө
сүүг алдах аюул гэж магадгүй юм. Төр орох гол энэ дээ. Төр орох гот. За, за төвд нөтрлээ. За одоо тэр хүүг бас хамгаалах хэрэгтэй. За хамгаалц үлдчихвэл тэр бол одоо маш хүчтэй хөх болно. За хар тал бол хөөрөө давтална. Хөөрөө давтална. За төрөө ордог харин ер нь одоо зөв нүдл гэдэгт бол хэрэгэлзээтэй болчлоо шүү. Их хэрэгэлзээтэй болчлоо. За одоо цаад захад дарж орох бах. Тий, дарж орлоо. За тэгж хамгааллаа. За одоо төвийн хөрөл давтална да. Аа, сольчлоо. За энэ тгэл ахад тэнцээ болох нэ. За энэ дараагийн тоглолт одоо гарах. Магдалтай болчлоо да. Яг харийн тал арай жоохон давталгуунтай байгаа юм. Гэвч цагаан яаж игээд даамд явчихна да. Аа, бас болоогүй шүү. За ер нь тэнцүү байрал үүсчлээ те. За 3-3 хүүтэй байгаа тохиолдолд бол тавхан бас одоо хараад тоолж болно те. За эндээс бол хожих зүйл байхгүй л те. Хоцох асуудал байхгүй болчлоо. Сая бол харин тэр төв рүү нэвтэрж орсон одоо хүүгийн идэх гэж оролдож тоглолоо бас боломж гарах талтай байсан. За энд одоо солиод за тэнцлээ. За ингээд одоо дахин 3 дахь тоглолт гарлаа. За 2012 оны төргийн тоглолтын улсын аварга шалгаруулах тэмцээний одоо 1-р шатны аварга шал эмхтэй аваргын төлөө тоглолт. Явагдаж байна. За энэ бол 3 дахь тоглолт. За энэ 5 минутаар одоо тоглож байгаа. За хэрв энэ тэнцвэл одоо үлдсэн цагтаа тоглох учиртай. За эхний гарааны нүүдлүүд бол одоо ингэж маш хурдан хийгдэж байгааг бол та бүхэн анзаарч байгаа хаа. За одоохондоо л энэ байрлалын хувьд бас тэнцүү байна. Зах руу очих төлөвлөгөөг л сонгож бас болно.
За, ингээд хоёр төлөвчөө манд тоглолт дахиад 5 минут сунгасан. За, энэ бол одоо сүүлийн шийдвэрлэл хэрэг тий. Энэс бол дахиж нөгөө цаг бол нэмэгдэнэ гэж байхгүй. Одоо хорогод нь бол ихсэж тийм ээ. Дараа дараагийн тоглолтод хэрэг тэнцвэл олмол баг цаг дээр бол тоглоно. За, одоогор энэ тоглолтын байдлын талаар хэлэв. Дүгнэлтөө. За, би жоохон шинжилэх гэж оролдъё. За, эндээс яг нь ер нь бол ахаал цагаан одоо тал ерөнхийдөө төв авцсан байгаа тийм. Би ер нь төрөөс шал төв гэдэг л нэг чухал одоо ганц юм яриад байгаа. Тийм. Тэгэхээр төвдөө бол илүү одоо бэхжсэн байна. Тийм учраас энийг л одоо сайн хадгалж энэ төв улам бэхжүүлэх хэрэгтэй байна. Аа. Тэгтээ бол төв бол бас заримдаа хайлттай байдаг. На толгоургүй төв бол одоо айлт бол маш их болцоо болно л да. За, одоо за ингээд зах руу явж байгаа юм байна. Оо, энэ ингээд төгсөн. Аа, ингээд за, нэг өгсөн, хоёр өгсөн, гурав, дөрөв өгсөн, дөрөвдсөн. Дөрөв өгсөн, дөрөвдсөн. Аа. Тэнцүү. Аа, гэхдээ бол энэ хар талын одоо энэ ганцаараа одоо сондогоод ороод ирсэн хүн шүү дээ. Энийг сул гэж үзлээ л дээ. Аа. Тий. Энэ хүн дээр одоо хөөглөд олж авч идэх гэт юм уу, тий? Давталж тоглоно л та энэ хүн дээр. За, сайн тооцох юм бол энэ дүгэн давталгаа байж магадгүй юм шиг байна. За, энэ ягт хүл одоо тэр хүүг хар тал нэг хамгаалах нэг нүдэлтэй. Нэг л хүү хар талд нь. Аа. Цагаан тал бол одоо довтлох хоёр хөвтэй байгаа. А, гэхдээ бол одоо цагаан хар сая цуваа үсгэж хөөс учраас энийг солиллоо л да. За, баг зэргийн даваа хөдлөл олж авлаа. Хөвчсөн тий. Баг зэргийн даваа хөдлөл олж авсан. За, энэ их зүв нүдлүүллээ та. Төрөө солино одоо. Энэ их зүв болсон. За, одоо ер нь төвөө авсан. За, одоо эндээс л бас хожлол гаргах хэрэгтэй байна. Одоо мандах нарангийн хөвд бол. Их таваа барил. За, өөрөөр хэлбэл одоо зүгээр хар ухаанаар энэ үзэгчд бол нэг юм бодоод авч хэрэгтэй байна. Хин даам руу ойрхон урагшаа давшаал юм. Тэр нь сайн гээл. Тэр үүнд боломж гараад байна. Тэгээ тэр үүнд арай илүү боломж гарна л гэсэн. Тэр мэдээч хэрэг нөгөө тал бол боломжийг олохгүй л гэж явж байгаа шүү дээ. За, одоо бэхчээд авах хэрэгтэй л дээ. Араасаа яваад хамгийн одоо наатлт байгаа арайхан хөвөл яваад л бэхчичмэр санагдчихэв тий. За, зөв баха тий. За, нэг ав нахаад яв. Нахаад тэр хөвгөө явна. Нахаад тэр хөвгөө явна. Ингээ бэхчээд авах хэрэгтэй. За, сая бол зөв тоглож ийн л гэж бодож байна. За, одоо цуваа үсгэн. За, ер нь хар тал бол одоо цагааны цааталаар л дайрах гэж оролдно л доо. Аа. Тий. Боломж хайна. Аа, одоо хар бас солиод урагшаа орох тийм нүдэл байгаа юм байна. За, тийм учраас одоо цагаан бол ард хойно юу үсэх хэст. Цуваа үсэх хэст. Одоо тэр хамгийн арын үгээ наашаа нүгэд хат хамгийн цааталт байгаа үгүй бас наашаа нүгүүд ингээд цуваал үсгэж ижил энэ байдлаас гарна да. За, за, бас ингэж болно. Тэгээ одоо арын үгэ наашаа нүгүүд солих гэж. За, тэгэхдээ за, энэ нэг сонин байдал үсчлээ шүү. Бараг хар тал нь амга байдал өсчөө яв. Учир нь бол одоо цагааны тэр төвийн хүү толгооргүй. Аа. Суургүй. За, ингэж орно. Ахаад арайхны хүү өргөшөө юм да. За, бүр арайхаа өглөө давхсдаг шин. Харах. Төрөв.
Бүр за тэрийг нэг авч олно. За одоо бүр арайхаа хөө явах хэвээр. Төв рүү явах хэвээр. За хин яасан? Сан нуудал нь чүү. За би энийг бол одоо хар бол буруу нуулал гэж ойлгож байна да. Сая бүр 3 өгөөгийн 3 хэдүүлэхээр байлгаж байгаа. Наатлынхаа үг явах гэсэн хат. Наатлынхаа үг явах. Боруугийн лахаал яваадах шиг байна. За одоо ингээд дараад гарчна. За энэ бол цагаан одоо хожигл байрал үсэх шиг боллоо та. За энэ хард нэлээн хүндрэлтэй байрал үүслээ. Гэвч одоо бас цаг их бага байгаа. За гайгүй байна. 2 минут. Эндээс л одоо ажлын нүдлийг олж нөхөстэй л та. За тэрийг явбал урд байгаа хөгөө дааманд явуулна. За айлын ч явсан явах юм байна л та. Айлын ч явсан явах. За цаа төгтэй. Аа за энийг ингээ бүгдийг хараад энэ хөгөө дааманд явуулсан. За эндээс бол боломж байхгүй хоо. Болцоохгүй сан. За эндээс за одоо олныг нэднэгээ гарсан ч болох юм байна дөө. За энэ бол за одоо ингээд мандах наран хожиж. За эхний шатны одоо ялагчаар тодорлоо. За ABB консалтинг компани Тамирчин спортын мастер мандах наран одоо эхний шатанд төрүүллээ. За ингэж үзэж та бүхнийг энэ удаагийн төрөнг тоглолтын улсын уралдаанд тэмцээнд одоо эмэгтэйчүүдээс төрүүлсэн мандах нарантай одоо дахин уулзаж байна. За баяр хүргэе. Баярлалаа. Сэтгэл маш өндөр ээ. Сүүлийн одоо тоглолт. Сүүлийн тоглолт бас их хэцүү байлаа. Тэгтээ байрлалын хувьд давуу байсан ч гэсэн тэрийг ашиглаж чадхгүй ихний үүрэг тэнцээд тэгээ дараагийн үүрэгтээ хойцондоо баяртай. Энэ удаагийн одоо төрөө өөрчлөлт авчих улсын уралдаан хэд төрвэ? А би өрд нь Блэзер улсын аварга болж исэн. Тэгээд одоо энэ хоёр дахь нь. Тэгтээ энэ тэмцээн чинь бас эхний шат. Тэгтээ тэмцээн дуусгаалаагүй. Тэгээд бүхэл шатад шатуудад бас хичээгээд сайн тоглох хэрэгцээ бол. За тэгэхээр энд бас нэг ёслын ажиллагаа явахд бэлмэлсэн байна. За оюун ухааныг досооныг үрж байна. Тэгэхээр оюун ухааныг дээдлэгч МН2 сургуулийн үзэ хамт олон 100 бодлогын спортыг дэмжиж 2012 оны төргөн тоглолтын улсын аварчлуулах тэмцээнийг Монгол орон даяар телевизээр шууд нэвтрүүлэхэд гүн тусцаа үзүүлсэн талархаж энэ хүл урсамжийг хадгалуулав. Та бүхний цаашдын уран бүтээлийн ажилд өндөр амжилт хүсье ёроё. Монголын даамын холбооны ерөнхийлөгч сугар гэсэн байна. За ингээд одоо мандах нарнаар тийм эхний шатны тэмцээний ялагч мандах наран одоо энэ урсамжийг надад санд гардуулж өгнө. За баярлалаа тавны ажилтай самжилт төсөө. Тэгээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн MN2 телевизэн одоо Монголын даамын холбоотой цаашд бас хамтран ажиллаж чад олон сайхан тоглолтуудыг үзэстэй бүхэндээ шууд одоо хүргэж байх болно гэдгийг энэ ташин дэлгэхэд их таатай байна. Тэгээд өнөөдөр бас Монгол улстай бас анхудаа ингэж дамжуулж байгаа нь бас бусад телевизүүдийг бодвол манай үндэсний олон нийтийн телевизийн бас спортыг дэмждэг тийм ээ тэр төсмөө оюун ухааны спортыг дэмждэг энэ давуу тал нь өнөөдөр бас эн илэрэлт нь ингэж гарч байна. Ингээд нийт тамирчтай бас амжилт хүсье. Даамын холбооны хамт олон гэсэн цааштайхан гэсэн амжилт хүсэж байна. Энэ одоо 1-р шатны аврагын төлөв тоглолт эхлэхэд бэлэн боллоо.